Улсын эмнэлгийн хүүхдийн тасагт богинодолгойн зуух байдгүйгээс хүүхдүүд олон тэдний сахиурууд хөрсөн хоолой тэр хэвээр нь идэхээс өөр аргагүй байдаг байна. Жижиг мэт боловч хүүхэд эцэг эхчүүдийн эрүүл мэндтэй холбоотой асуудлыг стример Живо буюу Төрволд анзаарч харсан байна. Иймээс тэрээр Фандиа платформтой хамтран хүүхдийн тасгуудыг богинодолгойн зуухаар хангах төсөл санаачлан зохион байгуулж байна. Төрволд буюу Живо 3 дахь жилдээ стример хийж байна. Түүний хувьд эхлээд сонирхлоороо ажлынхаа хажуугаар хийдэг байсан бол за одоо тогтмол илүү ажил хэрэгч байдлаар хандах болжээ. За, иймээс энэ удаа олон нийтэд нийгэмд хэрэгтэй зүйл хийх бодлоо хэрэгжүүлэхээр зорьсон гэлээ. Манай эгч төрлөө тэгэл хүүхэд нь эмнэлэгт очсон, тэгээд эсвэл ингээл ханиад манад байнга ороож идэг ч юм уу. Тиймэрхүү асуудлууд манай гэрт юм амар. Тэгэл ерөөсөө айл болгон тийм тохиолддог дөө. Тэгэл тиймэрхүү шаардлагаар очивол хоол мол зөөгөөл эсвэл ямар нэгэн байдлаар эргэлт мэргэлт хийхэд бол байнга тиймэрхүү юм анзаарч байгаа юм чи. Тэгэл яг хоо ярьж байгаа асуудлууд нь бол яг адилхан байгаа юм чи. Ерөөсөө нэг эмнэлэг за ор мор гэж ярьж байхын хажуугаар байжснаа л хоол нь хөрчгийн ингэчгийн тэгчгийн, тэгээ эмнэлгийн ингээд яг эмчилгээтэй үед ингээд халуун хоол идэхээр тэр ингээд хөрчгийн ингээл тиймэрхүү асуудлууд ер нь амар их байдаг. Тэгээд за ер нь яг энэ асуудал яг энэ жижигхэн санагдж байгаа юм ч гэсэн амар чухал юм байна гэж бодоод шийдсэн юм. Төсөлд оролцсноор 2026 оны 6 дугаар сарын 20-нд үндэсний цэцэрлэг түрээлэнд болох J Park, JC болон бусад артистууд оролцох супер концертыг үзэх боломжтой. За, энэ удаа зөвхөн тоглолтын дурсамж биш, хамтдаа бодит өөрчлөлт үлдээхийг стример Живүү уриалж байна. Фандиа ZMN гэж байгаа. Тэгээ оронгууд угаасаа JVX супер концерт гэдэг ийм title тай ийм хуудас гарч ирж байгаа байхгүй. Тэгээ яг энэ өөрөө том багцтай 25 мянга, 69 мянга, 350 мянга, 755 сая гэдэг. Тэгээ бүгд өөр ингэсэн дотроо нэмэлт одоо яг багцуудтай тэгээ нэг сертификат болгож байна. Тэгээ стрим дээр highlight хийж байна. Тэгээ гар ёстой merch байна. Тэгээд дээрэс нэмээд энэ 6 сарын 27 ч супер концертын тоглолтын тасалбар байна. Гэх мэтчлэн ингээд шууд явуулчихж байгаа. Тэгээд нэмэгдээд яг хүн бол заавал энэ мөнгнүүдээр бол мөнгөн дүнгүүдээр дэмжих шаардлагагүй л те. Тэгээ өөрсдийн хүссэн дүнгээ оруулаад бас явуулах боломжтой. 3 санхүүжилттэй нийт нэг 292 мянга төгрөг байна. Тэгээ энэ цугларсан.